Чоны илэг химих ургамал хүний уушиг, хоолойны бүх төрлийн өвчинд сайн байдаг бол архинд дарсан самар ой тогтоол сайжулдаг. Гишүү хорт хавдрын эсрэг үйлчлэгтэйгээд дэлхийд ховорхон байдаг ургамлууд манай улс оронд арван байдаг. Эрүүл мэндэ хамгаалж болох энэ бүх ургамлыг Завхан аймгийн үйлдвэрлэгчид байнга хэрэглэж болох бүтээгдэхүүнээ болгожээ. Амтад Варан зөөлөн дарс гэд энэ бүхнийг тогтмол хэрэглэдэг хүн өвчин зовлон туссан ч хөнгөн өнгөрдөг гэдгийг тэд хэлж байна. Эрүүл мэндэд ашиг тустай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа компаниудын нэг бол Мөнхөт Мандаг. Чонын илэг, гишүүн, чацарган, анс, нэрс гэд 6 төрлийн жимсний чанамл, мөн самартай, зүгийн балтай гэд 4-5 төрлийн нэрмэл архийгч энд үйлдвэрлэж байна. Уламжлалт арга үйлдвэрийн аргатай хослуулан стандартын дагуу үйлдвэрлэсэн эдгээр бүтээгдэхүүний чанарт ямар нэг өөрчлөлт ордог байна. Аймаг орон нутагт зочилсон хэн бүхэнд Завхан нутгийн нэрийг төлөөлөх амттай чанартай бүтээгдэхүүн гээд иргэдэн ам сайтай байдаг гэлээ. Аймаг дотоод борлуулалт бол айгүй сайн байдаг. Тэгээд одоо бидний зорилго бол яг нь Монгол улстай те бүх бүтээгдэхүүнээ хэрэглүүл сургах. Тэгээд Улаанбаатарчуудтай одоо бас энэ байгалийн экологийн одоо цэвэр бүтээгдэхүүн одоо уулын одоо зэрлэг сайхан жимсүүдээр ингэж хэрэглүүлж ингэж сургая гэсэн одоо төлөвлөгөөтэй ажиллаж байгаамаа. Завхны ант амсыг нутгийн иргэд төдэггүй баруун 5 аймгийн иргэд хэрэглэдэг. Өвөлцөн хавар намар гэд жилийн 4 үйлрэлт өмсөх ноосон болон 5 амсыг төрөл бүрээр нь үйлдвэрлэж байна. Бүх насныхан зориулсан чанар үзэмж сайтай ант амсыг бэлтгэхдээ түүхийдээ дотоодын утасны үйлдвэрээс нийлүүлдэг байна. Ноосон амснууд гэх юм бол хүүхдийн том хүний ноосны орцоос хамаарад 100% ноосон амс, 70% ноосон амс гэж байгаа. А тэгээд даваа амснууд бас үйлдвэрлэдэг хүүхдийн том хүний пүүзний ноосон утсаа бол дотоодосоо авдаг. Дотоодынхоо ирэмлийн үйлдвэрүүдээс утсаа аваад ноосон амснуудаа хийдэг байгаа. Гэр бүлээр ингэж үйл ажиллагаа хамтраад хийдэг байгаа. Тэгээд ер нь бол ингэж яг орон нутагтаа бусад ингэж одоо жижиг дунд үйлдвэрлүүдтэй үлгэр жишээ болсон одоо цаашдаа бүр одоо Орос албаны ус руу юм экспортлох. Тэгээд ер нь бол орон нутгийн жижиг үйлдвэр болох тийм хүслэр мэлцтэйгээр ажиллаж байна. Завхан аймаг байгалийн асар их шимтэй нутаг. Үүнийг эдийн засгийн эргэлтэд оруулбал ахиухан ашиг орлого олох боломжтойг тус аймгийн үйлдвэрлэгчид харуулж байна.